сайн байна уу? Та өөрийгөө товчхон танилцуулахгүй. Тэгээ ямар зорилгоор Монголд ирсэн бэ? Тэгээ манай эмнэлгийг ямар шалтгааны улмаас сонгосон болов? 今回は仕事で бид нар энэ удаад тэгээд аялал жуулчлалын шугамар Монголд анх удаага ирж байгаа. Тэгээд энэ эмнэлгийг сонгож өгсөн. Яагаад тэгэхээр энэ эмнэлэг өөрийн реалити замбрат нэрсэн эмнэлэг сонгож өгсөн. お願いした次第です。 Одоогоос эхлээд диализ аппарат суулгав. Анх удаага ингэж гадаадд анх удаага ийм аппарат болж байна. Тэгээ эхлээд бол жоохон их санаа зовж байсан. Одоо бол тийм санаа зовж байна. Тэгээ бүр эхлээд жоохон тэгэхээр одоо нүүлгүй ихэд их санаа зовж байсан. Энэ ингээд ус үлдээд цэцчих юм болоо да гэж их санаа зовж байсан гэсэн. Аппарат 2 цагийн дараагаас эхлээд биеийн байдал нь аюул хөнгөд ирсэн болохоор илүү одоо сэтгэл ингээд дараа Одоо Японд ингээд өөрний аппаратанд орж байгаагаас илүү айгу бие айгу амар байна. Миний даралт ингээд буугаад бие амар байгаа учраас ялангуяа эмчээсээ ягаад миний ингээд бие даралт буугаад байгаа юм бэ гэдгийг асуугаад доктортой сайн байгаа юм бэ? Бүр гайхаад байна. Би сайн байна гэж. Энэ удаад бид нар анх ямар эмнэлэг юм бол гэж жоохон санаа зовж исэн. Бидний бас ийм нөгөө адилхан хүчтэй найз нарын дунд нөгөө Тайландд ингэж нөгөө аппаратанд орж исэн хүн байсан. Тэрний яриаг сонсоод бүр айгаад төрөд ирсэн байсан. Тэгээд эмнэлэгт ирээд аппаратаа үзээд айгүй сэтгэл амарсан. Ялангуяа эмчтэй маш их баярлж байгаа. Эмчийн болов энэ эмнэлгийн үйлчлэгээ айгүй сайн байсан. Тэр маш сэтгэл байна. Тэгээд адилхан өөрийн аппарат хийж байгаа юм найзуудтай өөрөө монголч энэ эмнэлэгт зааж үзүүлэх гэж энэ эмнэлэг бахмаачтай ингээд харилцсантай болсон тэгэхээр баярлж байна. Японы эмч нартай ялгаагүй аюул тийм наривчсан байх тийм тодорхой бид хэлбэр өгсөн болохоор баярлж байна. Эмнэлгийн хувьд бол тэ үнэхээр айгүй сэтгэл хангалуун бид нар байгаа. Эмнэлэгтэй эмчтэй айгүйх баярлж байна. Маш их баярлалаа.